Тэгэхээр тодорхой асуудал руу оръё л доо. Одоо бид нар чинь бол монголчууд газар өргөн мод нутагтай, баялаг ихтэй гэж бахархдаг. Үнэхээр баялагтай. А гэтэл сүүлийн хэдэн жил бол энийг яриад байгаа, тийм. Олзуу ашиглая, гэрээ хий, хамтрая гэдэг ингээд. Харамсалтай нь одоо энэ асуудал бол нэг л явдаггүй байгаад байдаг. А гэтэл хүмүүсийн ядуу амьдрал бол энийг өдөр тутмын одоо хүмүүс маш их итгэл найдварын дээр харж штеп. Хэзээ энэ гэрээ боллоо, хэзээ бид нар аятайхан болох бол гэж. Тэгэхээр таны байр суурь. Одоо ер нь тэгээд сүүлийн 10 жил, сүүлийн 20 жилийн зах зээлийн нийгэм эрх чөлөө энэ юм руу ороод нэг тодорхой боломж, тодорхой одоо өмч хөрөнгө тийм боломжууд байсан байх. Одоо бол энэ бүхэн бол үнэхээр нэг ашиглагдаад одоо үнэхээр нэг шинэ тийм одоо фронт, шинэ тийм юм бол үнэхээр үгүйлэгдэж байна. Зөвхөн Оюу толгойн гэрээг авч үзэхэд л намайг ерөнхий сайд 2004 оны 8 сард одоо ажлаа авч явахад л тэр үед Оюу толгойн гэрээг батлах тухай асуудал одоо ширээн дээр орж ирж яригдаж байсан шүү дээ. Тэрнээс хойш 5 жил боллоо. Гэхдээ одоо бодъё л да, манайд одоо хамгийн өргөн удаан хэлэлцэгдсэн хууль бол үндсэн хууль. Тэгтэл үндсэн хуулиас бараг даруй дөрөв дахин урт хугацаа авч шүү дээ. Энэ нэг гэрээний асуудал тийм байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хэлэлцэх ярилцах асуудал бол чухал байсан. 2004 оны үед одоо батлна гэдэг магадгүй олон юм түүхий байсан байж магадгүй. А ард иргэдийнхаа санал бодол одоо бусад хүмүүсийн санал бодлыг сонсох шаардлагатай байсан. Одоо бол болсон. Одоо ерөөсөө ажлаа эхлүүлье. Одоо энэ ажлыг эхлүүлэхгүй бол болохгүй. Би одоо үнэхээр их хурл дээр засгийн газрын зүгээс энэ чиглэлд шийдэл гараад энэ ажил эхлээсэй гэж бодож байгаа. Түүнийг одоо ерөнхийлөгчийн байр суурьтай байна. Энэ дээр хэлэлцье, тэн дээр хэлэлцье гэж авч татаад байх шаардлага байхгүй. Ер нь ч үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр хэд хэдэн удаа ярьцсан ийм асуудал. Ийм учраас тэр одоо ард түмний төлөөлөл болсон их хурлын хүрээнд тэр үүрэг хариуцлагаа хүлээж байгаа засгийн газрын хүрээнд асуудал маань шийдэгдээд ингээд явхад болох байх. Ер нь одоо гэрээ байгуулахад бол маш цөөхөн санаа зовоож байгаа маш тодорхой 2 3 асуудал үлдсэн байгаа явдал бол энэ гэрээг байгуулах гэж зүтгэсэн одоо нэг тал ажлын хэсэг засгийн газар, нөгөө талаас ажилласан хөрөнгө оруулагчид бол маш их олон ажлыг хийжээ. Мөн ард түмэн, иргэний хөдөлгөөн, тэр мэргэжилтнүүд санаа зовсон хүмүүс бол маш их ажлыг хийж чадсан байна. А одоо бол ажлаа эхлээд цаашаа явах ёстой. Энэ ажил цаашаа явах юм бол дахиад нэг шинэ зах зээл, дахиад нэг шинэ боломж, шинэ бизнес, тийм ээ. Тэрнийг дагаад ямар олон жижиг бизнес, ямар олон хүмүүс ажилтай болох уу? Ямар одоо орлого орж ирэх үү? Зарим нь ярьдаг шүү дээ, өдөрт 1 сая доллар алдаж байна гээд. Тэгээ энэ утгаасаа үнэхээр энэ их хурл маань одоо энэ завсарлахаас өмнө энэ асуудлаа шийдээсэй гэсэн ийм одоо эрмэлзэлтэй байгаа. Тэгээд энэнийг шийдвэрлэхийн тулд ерөнхийлөгчийн зүгээс хамаарах тийм одоо боломжийн дэмжлэг юу вэ? Тэр чиглэлд бол анхаарч ажиллаж байгаа л да..